Би давхцахгүй үднээс ерөөсөө нэг л асуулт үлдчихлээ. Бүсд нь асуугдчихлээ. Тань мэдэхгүй асуулт. Энэ тамхины үйлдвэрлэл гэдэг нь одоо төслийн танилцуулган дээр 2018 онд 4.7 сая блок тамхиг Монголд үйлдвэрлэсэн гэж юм л та. Энэ бүр яг тариалаад тэгээд эцсийн бүтээгдэхүүн болгоод үйлдвэрлэдэг ийм процесс бүр явагдаж байгаа юм уу? Тийм бол хаан тариад байгаа. Үгүй бол яг аль хэсэг нь хаанаас орж ирээд яг ямар процесс явагдаж байгаа юм бол? За болцно өндөрмөшн. За мен цахан сай даруулъя. Өндөрмөшний асуулт нэрлэе. Энэ манад бол тамхи тариалах юм уу тэр чиглэлээр олгоцсон тосоо зөвшөөрөл байхгүй. А зүгээр нөгөө түүхий хитэ оруулж ирээд савлаад боглоод одоо шошшуулаад дэр бэрэн тэгэл худалдаа гаргачих юм л асуудал. Болцно. За жаргалмай гэсэн.